Энэ хаана ойролцоо? Энэ ерөнхийдөө Тэрэлжээс эхэлж байгаа. Манайх энэ ICF гэдэг энэ Insulated Concrete Forms гэдэг систем буюу үржилсэн бүрэн суцуурмал төмөр бетон барилгын систем гэдэг ийм эрчим хүчний өндөр хэмнэлтэй барилга барьдаг компани байхгүй. Манай одоо зурсгийн газар юм уу эсвэл өмчлөгийн газар дээр чинь захиалгаар барьж өгдөг гэсэн. А бид нар ийм төсөл хэрэгжүүлж байгаа хаа. Бид нар ийм орлоготой хаус гэдэг төслийг санаачлаад хэрэгжүүлж байгаа. А энэ яах вэ гэхээр үндсэндээ нэг ийм одоо нэг ийм ороостроор ажил хийдэг хүмүүс байгаа шүү дээ. 14 хоног явж ажлаа хийчихээд 14 хоног явж амардаг. Тэгэхээр тэр нэг ороострын 14 хоног ирж гэртээ ингээд зурагтаа үзээ суугаад ингээд хүүхдүүдтэй эхнэртэйгээ удирдлага болоцолтоо тийм муудалцахаараа гар зархиугаад тийм ингээд нэг ийм амьдрал өрнөөд ийм утгагүй амьдрал тийм ээ. Тэгвэл би тэр амьдралыг арай илүү ийм баяр болгох гээд байгаа байхгүй.